Монгол Nomadic гэдэг нэртэй Монгол тавны хажууд байдаг хоолны газар орж ирчээд өдрийн хоолоо идэх гэж сууж байна. За тэгээ одоо хоолоо сонгох гэж сууж байна. Ер нь бол гадаад амьдарч байгаа хүмүүсийн хувьд ингээд ер нь ямар нэгэн үйлчлэгээний газар орж ирээд монгол хэлээр хоолоо захиална гэдэг бас их гоё тий. Хамгийн гоё мэдрэмж. Хуцаа авах уу? За хуцаа авъя. Хуцаа. Хөшөр тавчих. За тэгээ. Окей. Чи хэд хөшөр? Би баг уг нь бол дөрвийг идмээрээ. Дөрвийг идмээрээ. За за. Гурыг. Би хоёр хөшөр л гэдэг. За тэгвэл хоёр хоёр хөшөр. Дөрөв хөшөр нэг хуцаа. Окей. Захиалга өгье. Хуцаа нэг хуцаа аваад тэгээ дөрвөн хөшөр авчи. За. Монголоор ярих юм сайхан. Ямар ч асуудалгүй. Солонгосоор асуудал үүсэн. Асуудалтай. За бид хоёр хоолоо өглөөгээд 10 минут болчихъя. Хоол маань ирээгүй л байна. Манай нөгөө газар ирсэн бол сууж явж өгöd хоол ирсэн. Бараг тийм дээ. Сууж явж өгöd хоол нь ирсэн. Нөгөө нь бүр энэ бүр идчихсэн хоол гэж. Би одоо 2-7 хоногийн дараа доотлын шүтэндээ хавтаа илгүүл. Тэгэхээр ер нь бол хоол идэхэд нэлээд хүндрэлтэй болох байх. Тийм болохоор тэрнээс өмнө сайн идэж авъя гэж бодож байгаа. Ямар утга. А шинэ ногооны салат нэмээд авчих. Шинэ ногооны салат. Цэцэр. Цэцрийг авъя. Маш том хүн байна. Маш том хүн байна. Чи энэ дөнгөж шинэ арьсан юм шиг байна. Яг үнэ. Яса. Нэлээдгүй мантууг нь нэг таван дээр хийгээд өгч. Манай манайхан яагаад таван дээр гаргах юм. Хоёлоо хөөц авсан. Сайхан боллоо. За. За сайхан боллоо. Сайхан боллоо. Бүрэг юм хан дууссан юм. Хавчлаарай. Хамгийн сүүлийн бүрэг юм харин ч барьж чадсан. Би дөрвийг идсэн. Бүрэг юм ах уу? Нийт 5 шив бүрэг юм ах байд юм ээ. За бид хоёр маш сайхан хооллоо. Хоол бол таалагдлаа. Хуушуур хүзээ болсон тэр баяртай. За бид хоёр өнөөдөр тэгээд Монгол таун дээр ирээд хичнээн Солонгост амьдарч байгаа ч гэсэндээ Монгол хүмүүсийн үйл ажиллагаа явуулдаг газруудаар ороод үйлчлэлээ явж байна. Тэгээд 6 сарын 1-нд шинээр нээгдсэн маш гоё гоо сайхны барааны дэлгүүр дээр ирчээд байна. Монгол ажилтан тань уулзаа зогсож байна. Сайн байцгаана уу? Манай компани болохоор Хэбэ компани гэдэг дотоод Солонгос улсдаа Солонгосын бүтээгдэхүүнийг онлайн шоп дээр байрлуулж онлайн дэлгүүртэй зардаг. Мөн өөрсдийнхөө бүтээгдэхүүнүүдийг гадаад улс руу, Монгол руу экспортлж гаргадаг ийм компани байгаа. Монгол руу бас дийлэнх бүтээгдэхүүнүүдээ гаргаж байна. Яг голчилж гаргаж байгаа бүтээгдэхүүнүүд маань гэх юм бол одоо витаминууд, витамин вилажийн витаминууд, ашигтай бактериуд гэж монголчууд сайн мэдж байгаа тий. Тэгээ хамсуу гэдэг хүүхдийн бүтээгдэхүүн байгаа. Хүүхдийн арьс арчилгааны болон эрүүл мэндийн витамин, одоо эрүүл мэндийн ийм чихэр амттан гаргадаг ийм компани бүтээгдэхүүнүүдийг Монгол руу бол их хэмжээгээр гаргаж байгаа. Албан ёсны эрхтэйгээр бид нар Монгол руу гаргадаг байгаа. Солонгостой болохоор дотоод солонгос хүмүүст болохоор онлайн mall дээрээ бүтээгдэхүүнүүдээ худалдаалдаг байсан болвол одоо манай энэ Түндэмүний энэ Монгол таун байрлахын 8 дугаар гарцаар гарч байгаа энэ дэлгүүр маань ямар одоо зорилготойгоор нээгдсэн бэ гэх юм бол Монгол хүмүүстэй зориулж бүтээгдэхүүнүүдээ сурталчилж танилцуулъя, монголоор танилцуулъя те. А монголчуудаа тэгтээ тэргүй Монголд орж байгаа бүтээгдэхүүнүүд байгаа юм чинь энд амьдарч Солонгост амьдарч байгаа хүмүүс маань ч гэсэн Монгол хүмүүс маань ч гэсэн авч хэрэглэх боломжтойгоор ингээд ийм Монгол бүтээгдэхүүнүүдийг гаргая гэд манай одоо компани маань захирал болохоор Солонгос хүн байдаг. Монголчуудад зориулаад одоо манай хаягийг харах юм бол Монгол Солонгос хоёрын тугтай тийм хаягтай байгаа шүү дээ тий. Тэгээ Монгол хүмүүс зориулсан ийм офлайн дэлгүүрээ нээе гэдэг. Ингээд онлайн shop ууд маань зарагдаж байгаа зарим бүтээгдэхүүнүүд маань офлайн дээр болохоор одоо энэ дэлгүүр дээр маань арай хямдар. Арай хямдханаар зарагдаж байгаа. За тэгээ манай бүтээгдэхүүнүүдийн main хамгийн гол бүтээгдэхүүн бол түрүүн би хэлсэнтэй Монгол албан ёсны эрхтээр орж байгаа витамин Village гэдэг энэ витаминууд орж байгаа. Ашигтай бактериуд маань маш их best seller одоо хамгийн сайн зарагддаг бүтээгдэхүүнүүд байдаг. Дандаа ийм хосолсон тийм эмэгтэйчүүдийн ашигтай бактери ходоодны бактеритай хамт байгаа жишээ. За тэгээ энэ болохоор best seller бүтээгдэхүүн байгаа эмэгтэйчүүдийн ходоодны ашигтай бактеритай хамт эмэгтэйчүүдийн бактери бүх өрөвсөл те. Тэгээ ерөнхийдөө нөгөө хүмүүс эмэгтэйчүүд жоо өрөвсөлтэй байна лаа хий гэл ингээл лаа зүлдэг те. За ингээд ийм зүлдэг. Ялгаа антибиотик зүлдэг ч юм уу те. Тэгэх юм бол ердөөсөө тэр хэрэг байхгүйгээр ингээд лаа хийгээд бол ингээд яг дотроос ороод тухайн үедээ намжиж болно. А энэ болохоор ходоодноос нь авахгүйгээр энэ ашиггүй одоо ингээд те юу гэдэг өрөвслийг үүсгээд байгаа бактериудыг устгаснараа ингээд эмэгтэйчүүд аюул сайн байгаа. Жишээл гормоны өөрчлөлттэй те эрүүн дээр жоох эмэгтэйчүүдийн гормоноос болоод юм гардаг. Биений юм ирэхэд ингээд юм гардаг эмэгтэйчүүд. Хүүхдүүдэд маань гэх юм бол хамсуу брэнд бид нар хаагаад үзэх юм бол Солонгост онлайнаар хаагаад үзэх юм бол хамгийн их review өндөртэй хүүхдийн бүтээгдэхүүн байдаг. Витаминуудаас гадна одоо хүүхдийн юм хөөрхөн ханшигнууд чихэр витаминтай та хүүхдэд зүгээр нэг юм чихэр авч өгөхөөс илүүгээр витамины чихэр гэж хэлж болох юм уу тий. Одоо энэ жишээлх юм бол зуны улирал болж штэ тий. Нөгөө нэг мөсчөн болохоор хайлаал байхгүй болчих штэ ус. Тийм бол энэ болохоор хөргөчөндөө хийгээд дахин дахин ашиглах боломжтой мөс гэж ойлгож байна. Гоо сайхны аппаратууд үйлдвэрлэдэг ийм том өөрсдөө эмнэлэгтэй тийм эмнэлгийн одоо аппарат үйлдвэрлэдэг тийм компани бүтээгдэхүүнүүд манад зарагдаж байгаа. Булчин суллах тий аппарат байна. Бид нар чи одоо эрэгтэйчүүд маань аягүй хүнд ажил хийгээл тий. Булчингаа суллна, булчин зангирцсан байна. Эсвэл дасгал сургуульд хийдэг хүмүүс бас булчингаа амрааж булчингаа суллах зорилт. Энэ тэгээд ингэ мэдрэмж нь бол ингээд тоогцож байгаа юм шиг ингээд жирс жирс гээд амар мэдрэмжтэй. Энийг хэрэглэж үзэж байгаа хүмүүс бол бүр гайхлаа. За чи наадаа энд тавих юм энэ энд тавь. За. Яар зэн. Энэ өрдөөс 3 дээр байгаа. Энэ өрдөөс 3 дээр хахад ингэж байгаа штэ. Бид 6 хүртэл тохиргоо байгаа. Тоогцож байгаа юм шиг байгаад тийм байна. Тэгээ гоо сайхны бүтээгдэхүүний хувьд нэг л чанартай бүтээгдэхүүн гаргадаг, 2 лайнтай ч юм уу тийм бүтээгдэхүүний гоо сайхны бүтээгдэхүүнийг голцлоо авчирч тавьж байгаа. За тэгэл одоо манай дэлгүүр ингээд дөнгөж 6 сарын 1-нд нээлттэй хийсэн болохоор одоо дутуу зөлмөг юмнууд их байна. Тэгээд яваа явандаа ингээд улам гоё хөгжөөд гоё сайжраад явах болов гэж би бас бодож байна. Тэгээд та бүхэн маань өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. Бид тэдийг бас дэмжээрэй. За тэгээ ялангуяа бид нар бол ингээд гадаад оронд амьдарч байгаа хүмүүс шүү дээ. Тэгээ хэлний бэрхшээл эсвэл яг газар руу ороод худалдаа авалтыг гэхээр яг надад таарсан зүйл муу юм уу биш юм уу яг хайж байгаа зүйлийг бас сайн ойлгуулж хэлж чадахгүй тохиолдлууд ч гэсэн ер нь бол байдаг. Тэгвэл яг ингээд бидний Монгол таун байрладаг. Одоо энэ газар бол монголчууд ер нь бол их ирж очиж явдаг. Тэгвэл ингээд тантай маш ойрхон тэгээ монгол ажилтнтай тэгээ ийм гоё монгол хүнд ойрхон газар ингээд нэгдсэн байна. Тэгээд бас ирээрээ гэж урьж байна. За тэгээд эрүүл мэнд, гэр бүл хувь хүн өөртөө анхаарал тавьдаг бүх хүмүүст ингээд манай үе таалга нээлттэй, бид та нарт үйлчлэхэд бэлэн байгаа шүү. Хүрэлцэн ирээрэй. Баярлалаа. Баярлалаа.